100% татан авах боломжтой орлогын бонус 2025. Орлогын бонус гэж юу вэ? Орлогын бонус урамшуулал нь хэрэглэгч та арилжааны дансандаа 50-аас 2500 ам доллар хүртэлх дүнгээр орлого хийгээд тухайн дүнгээсээ хоёр дахин илүү дүнгээр арилжах боломжийг олгодог урамшуулал юм. Хэрэглэгч та арилжих ёстой лотны хэмжээний шалгуурыг хагаснаар 100% орлогын бонус урамшууллыг дансандаа татан авах боломжтой. Хэрхэн орлогын бонусаа идэвхжүүлэх вэ? Алхам 1. Та шинэ хэрэглэгч бол бүртгүүлэх товчийг дарж мэдээллээ бөглөнө. Алхам 2. Арилжааны хэв маягтай тохируулан арилжааны дансаа нээнэ. Алхам 3. Өөрийн хүссэн төлбөрийн хэрэгслээр орлого хийж дансаа цэнэглэнэ. Алхам 4. 50-аас 2500 ам доллар хүртэлх дүнгээр өөрийн арилжааны дансанд орлого хийн 24 цагийн дотор хэрэглэгчийн хэсгийн бүх урамшуулал цэсийг сонгож Депозит бонус 100%-ийг идэвхжүүлэх товчийг даран өөрийн кредит авах орлогыг сонгосноор таны урамшуулал арилжааны дансанд тань автоматар байрших болно. Урамшууллыг хэрхэн татан авах вэ? Та өөрийн авсан урамшууллыг 3 дахь хуваасантай тэнцүү лотыг арилжсанаар урамшууллаа татан авах боломжтой. Жишээ нь, хэрэглэгч та 100 ам долларын орлого хийхэд таны кредит хэсэгт мөн адил 100 ам доллар нэмэгдсэн байх бөгөөд энэхүү томьёоллын дагуу 33.3 лот арилжсанаар таны бонус баланс хэсэгт 24 цагийн дараа байршин татан авах боломжтой болно. 100% татан авах боломжтой орлогын бонусаа яг одоо идэвхжүүлээрэй. Танд амжилт хүсье.